Энэхүү шалгалтыг би хятад хэлээр өгсөн. Тэгээ олон жил хятад хэл сураад, орчуулагч хийгээд багшлаад явж байгаа хугацаанд өөрийнхөө одоо энэ мэдлэгийг үнэлэх ийм шалгалт Монгол улсад зохион байгуулагдсанд маш их баяртай байна. Тэгээд бас шалгалтанд ингээ анхны удаа ороод бас нэг түүхийн нэг хэсэг болж байгаадаа маш их баяртай байна. Энэхүү шалгалтыг өгөөд энэхүү зэрэгтэй болсноороо нэгдүгээрт би өөрийнхөө мэдлэгийг ингээд ямархуу түвшинд байгаагаа мэдэж авлаа. Цаашдаа ч гэсэн дараа дараагийн шатанд бэлтгэхэд өөрийгөө илүү их бэлдэж сайжрах ийм хөшүүрэг болж өгч байгаа юм болов уу гэж бодож байна. Би анх бакалаврын боловсролоо Монгол улсад судалж байгаад магистраа Бүгд Найрамдах Хятад Ард улсад мэргэжил эзэмшсэн. Одоо дотоод хэргийн их сургуульд хятад хэлний багшаар ажилладаг. Энэ шалгалт маш зохион байгуулалттай байсан. Тэгээд багшлаад өөрөө шалгалт аваа явж байгаад өөрөө шалгалт өгөхөд бас нэг хүний тархи толгой сэргээд бас их гоё байсан. Тэгээд шалгалт их зохион байгуулалттай, мэргэжлийн өндөр түвшинд явагдсан гэж.